За баярлалаа. За өнгөрсөн жил Хятадын Уханд энэ ханьяд гараад тахал гэж хүлээж авч ясаа. Хүмүүс бол Уханд бол гудамд явж аваад унаж ясаа. Яг манад одоо ингээд хөрсөн байдлаа сая эрүүл мэндийн сайт хэллээ. 300-400 хүн хөрсөн маш хүн дүн байхгүй гэж. Тэр Уханд гарсан ханьяадтай энэ манад гарсан энэ адилхан уу? Мутаслагтаад өөр хэллэгт орсон юм уу? Эсвэл жилдээ бараг ханьяд төрдгөө халуун орныхныг бодвол Монгол хүний жил Монгол хүмүүс жилдээ 2-3 ханьяд төрчихдөг шүүд. Дархлаа өөр байна уу? Би урьжгтэр телевизэр үзэж яхад тэр гаднаас орж ирээд тусгаарлагдаад ковидтай гэсэн 66-атай хөгшин би хүний урманд цор хийж ханьяагаагүй гээд баяртайгаар ярьж ийлээ. Тэгэхээр бол нэг бол ухааны ханьяд бас манайх өөр байна. Эсвэл Монгол хүний би ялангуяа төрний бидний бие организм энэ төсвөрлөх чадвар ковид 19-ийн төсвөрлөх чадвар өөр байна уу гэж бодогдохоор энэ тал дээр бас нэг мэрэгжлийн зүгээс хариулт өгөөсэй. Ер нь тэгэд тахал юм уу энэ ханьяд юм уу тахал гэж айлгаж одоо дэлхийн нийтийг чичрүүлж одоо улс төр бизнесийн бүлгэл вакцина шахах юм уу тийм байгаа ш мэдээж. Улс орн янз бүрээр хүлээж авч байгаа. Ер нь хэтрхий бас сүртэй хүлээж аваад эдийн засгийг унгаачих вэ? Дарджин эдийн засгаа далаар нь тавьчихул гэж эмзэглэх юм. 20 хоногийн хөрөө тогтолт, хөл хорио тогтолт 200 хоногийн нийгмийн эдийн засаг хүмүүсийн амьдралд нөлөөлөн шүү гэдгийг л санч ажиллах хэрэгтэй шүү л гэдэг хэлмээр байна. За баярлалаа. Эрүүл мэндийн сайд 91-р микрофоногийн За гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол вирусос мутацд орж өөрчлөгдөж байгаа ийм тохиолдлууд бол олон улс төс бүртгэгдэж байгаа. Гэхдээ үзүүлэх гарж байгаа шинж тэмдэг одоо нөлөөлөл хүндрэх хүний тоо бол нэг төдийлөн өөрчлөгдөхгүй байгаа. Энэс ер нь нийт өвчлөж байгаа өвчлөлийн 80 орчим хувь нь хөнгөн хэлбрээр яваад байгаа. Тийм учраас манай улсын хувьд бол одоо тохиолдол бас харьцангуй цөөн байгаа учраас одоогийн байдлаар маш хүнд байдалд орсон хүн маш хүнд байдалтай хүн байхгүй байгаа. За хоёрдугаарт энэ өөр байгаад байгаа зүйл нь манай улсын хувьд бол бас эрт арга хэмжээ авч эрт илрүүлэг хийж хүмүүсийг хүндрэхээс өмнө бас энэ хавтлуудаас нь тодорхойлж эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлээд байгаа учраас бас энэ хүндрэлүүд харьцангуй бага гарж байгаа гэж ингэж харж ойлгож болно. За дархлаа тогтолцооны хувьд бол ер нь бас улс болгон одоо хүн амын онцлог одоо оршин сууж байгаа газар хэрэгжилж байгаа хоол хүнснээсээ хамаарад бол дархлаа тогтолцооны хувьд өөр өөр байдаг. Энэ дээр бол бас нэг манай улсын онцлогтой зүйлүүд бас байж болох ийм талууд байгаа гэж болж. За боловчлон гүшин тодорхой 1 минут. Өнгө сайхан сайд зөв хариулж ах шиг байна. Ер нь 80% дэш нь хөнгөн хүрж байгаа гэж 99% дэш одоо үхэлд хүрэхгүй гэж байна. Тэгэхээр тахал биш юм шиг санагдаж байгаа байхгүй юу? Хоёрдугаар энэ вакцин авахар 50.7 сая төгрөгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагад ингээд хандаад байгаа гэж байна. Энэ вакциныг аваад хүн амдаа албан журмаар бүхэн амдаа хийх үү? Эсвэл сайн дурын үндсэн дээр хийх юм уу? Ямар бодолтой байгаа юм бэ? Вакцины талаар бас хүмүүс янз бүрийн бодолтой байгаа шүү. Энэ тал дээр бас хариулж өгөөч. За эрүүл мэндийн сайд 81-р микрофон. За энэ өвчний хувьд бол одоо яалтчгүй цар тахал гэдэг нь бол одоо тогтоогдсон. Бид бүхэн зөвөр энгийн нэг ханаа томоо метр ойлгож авж инж анхаарал болгоомжоо сулруулж болохгүй хаа гэж ингэж үзэж байгаа. Вакцины хувьд бид бүхэн тооцоол хийгээд ер нь нийт хүн амын бас 60 орчим хувь нь хамрагдах юм аа. Эн дээр бол 18 хүртэлх насны хүүхдүүдэд одоо явж байгаа вакцинууд маань нөгөө дуршилтанд хамрагдаагүй учраас энэ хүүхдүүдэд бол вакцинжуулалт хийгдэхгүй. Ингээд манай улс эх орны хувьд бол вакцинжуулалт хамрагдах шаардлагатай улсууд бол нийт хүн амын нэг 60 орчим хувь байна гэж тооцоолж байгаа. Нийт хүн амд бол одоо мэдээж вакцинжуулалтыг бол хуулийнхаа дагуу сайн дураар хийхийг хүсэж байгаа. Энэ улсуудад нь хий сайн дурын вакцинжуулалт нь амруулна гэдэг төлөвлөгөөтэй. За. Дэдгэр сайхан гишүүн асуултаас болж